Нөгөө Бат Эрдэнэ охтой батгах гэдэг би зураач мэрэгжилтэй. А одоо залуу урмт хэлж байна. Бага нас бол ерөөсөө яг хотынх тэгээд бага насндаа жоохон тийм хөдөлгөөнтэй хөвгт байсан даа ер нь бол юм юм гэдэг бараг айгүй жоохноосоо бие даацсан гэж болох хаа. Жишээ нь 24-ийн цэцэрлэг гэдэг байсан шүү. Тэв юм одоо нэгдэх өдрөөс ахвал 5-р өдөр хүртэл бүжгийн тэгээд нөх хүүхэлдэйн дуу оруулах сургалт хийдэг. Тэгээд тэрний дараа чинь 5-р сургалт ороод яг 8 хүртэл сурс. Тэгээд тэрийгээ төгсөөд үйлдвэрлэл урлагийн дизайны сургалт яг нөө зургийн явгаар нь яваад. Гэтэ тэр айгүй хүнд хэсэг хэсэг нөө математик айгүй хүнд хэсэг болох. Тэгээд дараа нь зургийн хөвөл. Лицээ төгсгөхөөр ингэдэг байсан хэвгүй. Нэг яг мэрэгжлийн дагуугаар дизайнер болж болно. Яг нэг зургийн холбогдлолтой дээд сургууль руу орох боломжтой гэсэн хэвгүй. Тэс рүү. Тэгээд би өөрөө айгуу тийм хоол их дуртай. Тэгээд ээжээс асуужсэн нэг би ингээд тоогооч ол. Манай ээж тоогоочхой. Тэгээд би ингээд тоогооч ол гэм гадагшаа тийм яг мундаг шеф болоод ирмээр гэсэн чинь ээж яах юм нэг гэр бүлтэй өнгөрөх цаг аягүй баг байдаг. Тэгээд чи ингээд бүх насаараа халуун юм тэгээд гэртээ хоол юм ингээд баян тэр чинь аягүй чи юмд хэцүү баг. Чи өөрөө юу олмороо сайн боддохгүй. Тэгээд нэг найзтай байрны гадаа суучаад хоёлаа яриа хоёлаа зураач болов. Тэгээд бодлоо хоёлаа тэр манай найз одоо colors юм баскет төрчихсэн залээд. Тэгээд хоёлаа зураач болох уу. Тэгээд шууд сургуульд очил зургаар шалгалт өгөөд тэгээд нэг ээжээсээ яг асуужсахгүй. Би зураач болох гэж. Чи эд буцаад хязгаар харамсахгүй болох юм бол тэгээд зураач болов. Тэгээд яг зураач суралцсан да. Эхний 2 жил бол би юу ч сураагүй сургуулсан. Тэгээ би нөгөө хөгжмөнд тоглодог болохоор нөгөө хөгжмөн хөгөө бол найс шиг ингээд нөгөө үлгэн салхаа яваад байгаа. Тэгээд яг 3-р курстээ ингээд яг сонгосон юм чи яагаад ингээд хичээгээд өөрөө ингээд юмд ингээд төлбөртэй байж болохгүй ингээд тэгээ өөрийгөө айгу дайчилсан л да 3-р курсээс. Тэгээд 4-р курс яг төгсөхөд ингээд яг нөгөө нэг 1-р курст ороход айгу мундаг зурд хөгтөд байдаг. Тэгээд айгу энэ левлийн хөвд дэж таш. Тэгээд 4-р төгсөхдөө л ер нь бараг ойролцоо бол нэг юм лайн дээр очсон бүгдээрээ төгсчихсэн. Тэгээд миний бодлоор яг хүн ингээд нүд нээгдэн гэж бид юм шиг л. Эхлээл ингээд зураг харахаар зөв юм гоё бүтээлүүдийг хараад ингээд гоё санагдаад дараа нь ингээд нөгөөтгөгөө ярьдаг ингээд уншдаг болох гэж оролдоод яагаад энэ ингээд мөн чанар нь яг юу юм тэр гэл. Нөгөө бүтээлүүдийг айгуу тэгж хүний яг энэ дотоод нэг юм нээгддэм шиг л баг багаар. Одоо ч бас ингээд баг багаар ингээд өөрийгөө хүлийн зөвшөөрөөд өөрийнхөө дургүй байсан хэсгийг сонирхоод тэгмэд яг хүний нүд нээгддэг юм шиг л. Тэгээд уран мэтэлд ер нь лөө хайртай болж ирсэн дээ. Эхлээд бол ерөөсө дандаа гоё юм зурая гэж боддгсэн. Яг гоё хүнд сайхан мэдрэмж өгдөг бүтээл хийхийг амар хүсдэг. Тэгээд яандаа болохоор яг чарахгүй нэг юм сонио. Хүмүүс тэр нэг өөрсдөө ойлгохгүй хүмүүс гэж сайн хэзээ ч хүнийг ойлгодгүй юм шиг байна. Тэг миний амьдралд ч харагддаг гарч ирсэн. Тэгин гот хүн яг өөрийгөө таних хэрэгтэй. Заавал зүгээр ингээ гоё ганга юмд хууртаад яваад байхгүй. Энэ хүмүүс өөртөө гоё байх юм бол энэ нийгэм өөрөө гоё байна гэж би сүйд ингээ жоохон бодсон л доо. Тэгээд ер нь бүтээлүүдээ хүн л үү нийгэм рүү жоохон шийдэж ингээ өгөхийг хүсэж байгаа мессежтэй. Эхлээд бол дандаа хүн сайхныг мэдрүүлэхийг хүсэж байгаа юм л одоо хүн өөрийнх нь дотор шинэ мэдрэлхийг хүсэж байна. Төгсөөд би хараг 9 сар хаа нэгт зураг зурж чаддаг. Зураад лсэн нэг ерөөсө болж өгөхгүй таалагдахгүй. Тэгээ яг хамгийн анх таалагдсан зураг ээжиг яг зураад таалагдсан. Яг нэг ээжиг ингээ хатчихсан чинь нэг жохон хөксрөө тэгсэн мөртлөө ингээд залуухан зургийг харахаа айгуу гоё бүсгүй.
Тэгэл харж яг залууг ахыг нь яг одоо ихтэй нь холбол яг зураа. Тэгээ надад амар таалагдтай тэр зураг. Тэгэд үзэсгэлэнд өгч үзээд. Тэгээ тэр анх удаа үзэсгэлэнд тэнцээх. Тэгэд айгаа гоё санагдаад тэгсэн чинь гэрээ хаа за яг юу зураад байгаа. Тэгээд би бас өөр бас гайхаад юу зурч байгаа. Тэгэл баг багаар нөгөөтгөн дээр ажиллаа илүү цааш нь хөгжүүлэл тэгэл явж байгаа. Энэ бүтээлээ 19 онд зурж дуусгачихсан. Тэгээ эхний үзэсгэлэндээ тавьчихсан. Тэгээд энэ In the Past гэдэг нэртэй бүтээл. Энэ 2-4 маань болохоор энэ хүний өнгөрсөн баггүй юм. Тэгээд энэ гараараа ингээд энэ өнгөрсөн нь энэ хүнийг ингээд зулгаагаар чиргүүцэлтэй байгаа. Wine-ыг ингээд 3-4 төрлөөр тайлбарлаж болдог. Нүг христийн шашинд болохоор бурхны цус гэж ярддаг. Гэхдээ нэг зарим үед болохоор энэ зовлон шаналлыг ингээд дундруулдаг зүйл шиг гэж би боддог. Тэгээд жишээ нэмэгтэй үнэ хэвд болохоор ус гэдэг зүйл хамгийн нандан байдаг. Тэгээд гутлаа ус нь өөрийнх нь бодлон юм шиг. Тэгээд монголчууд тэгээд байдаг шүү дээ. Урт үстэй мөртлөө ухаан богино гэдэргээ. Гэхдээ миний бодлоор болохоор нэмэгтэй үнэ нэг өөрийнхөө ойлгохгүй байгаа зүйлтэй ингээд орооцолтоод байж өгдөг. Тэгээд энэ өөрийнхөө гарыг өөрийнхөө усээр орооцолтолцсон. Тэгээд өөрийнхөө хуучин юмнаас салж чадахгүй өөрөө тэрнтэйгээ зууралдаад өөрийгөө зовоогоод байж байгаа эмэгтэй хүн гэсэн утгатай бүтээл. Ер нь бол тэгээд in the past нэг өнгөрсөндөө л амьдраад байгаа гэсэн утгатай бүтээл байхгүй. Ах яг тэр зураг яаж зурж дуусны дараа би кофе шопод бариста гэдэг ус хог. Яа тэгэхээр би нөө бүтээлээр амьдарч чадахгүй. Тэгэл өглөө 6-ад босоод шууд нөө кофе шоп руу очиж нээдэг. Тэгээ Pretty Grey гэдэг айгүй гоё газар эс. Тэгээ нөө тэрийг ажилуулдаг ах нар маань айгүй гоё хүмүүс. Тэгэл зураач гэл намайг амар дэмждэг. Тэгээ яг хагас цагаар ажилладаг ус хог би. Тэгээ өглөөний яг 7:00-оос оройн яг 5 гэл. Тэгээ би гараад шууд урлалгаа яваад тэгээд хамгийн анхны яг үзэсгэлэнд оролцсон үтэл гээд ахыхаа хөргийг зураад оролцсон. Тэгээд тэр нэг юм айгүй мундаг зураач нартай хамт оролцсон л доо. Цэн их жаргал бай. Тэгээд айгүй мундаг хөгсөн уран мэтэлч нартай оролцоод тэгээд би тэрэн дээр гран-при авчихсан. Франц үзэсгэл байхгүй. Тэгээд Франц кураторуд ирж ирсэн. Тэгээд тэрэн дээр ингээд ялсан ч нэл амар гоё санагдчихсан. Яг бүр ингээд улам их хичээхстай юм шиг санагдсан. Тэгээ яг тэр үед манай ах нөгөө нэг Японд байсан байхгүй. Тэгээ ахыгаа амар санаад зурж ирсэн. Тэгэл тэр нь төрүүлэл бүр айгүй гой санагдаа. Тэгээ дулан хийх хэстэй юм байна. Тэгээ зурсан. Урлагийн бүтээлүүд ингээд бүгдээр юм өгөгдөлтэй байх хэрэгтэй гэж бодож байна. Тэгээ би болохоор ингээд нэг бүтээл гэхэд одоо нэг юм түүхтэй, өгүүлэмжтэй бас юм хүн юм ойлгуулдаг байгаас гэж аягуулдаг байхгүй. Жишээ нь одоо ахыгаа зурж ирсэн тэр зурган дээр доороо юм морьтой, тэгээ голдоо юм шатрын хүлхтэй, тэгээ өөрөө ингээд дээрээ ятсан. Тэгээд яг тэр нөгөө нэг зурж ирсэн санаа нь болохоор юм Францын нөгөө нэг инэмтгий хүн гээд нэг юм цохилээд шүү дээ. Тэрийг уншиж байгаа тэгээ ахыгаа зурж ирсэн байхгүй. Тэгээд манай ах нөгөө нэг аягуу ажилласан хүн байхгүй. Ер нь бол наа өглөө ингээд би ч юм уулны аягүй их зэрдэг 6:30 7-г сэрд нааг сэрэхэд ингээ босцсон кофе угаад ч юм уу ажиллая гэж боддог 5:00-г босд юм уу яа гэдэг. Тэгэл ингээ харангуут амар их амьдралыг ингээ төлөө ингээ тэмүүлээд байдаг бол тэр нь амар гой санагдаа. Тэгээ тэр морин нь болохоор яг амьдрал. Гэтэ тэрэн дээр ингээ манай ах яг тогтцож байгаа. Гэтэ сайн муутад дэнслээд байж байгаа гэдэг утгаар зурж ирсэн нь бүтээл алгаа яг тийм үн зөв утга учиртай гасэл гэж амар бодд. Тэгээ тэгээд Yuren bol ankh zurj isen khürgüüd maan odo inge yavsaar agaad inge öörchlögdöl baagaagaar törkhön. Bi öör aygu tiim neeltdtei hun öörigee tiigj boddtog. Tigtte nilen ikh yum bod odo aygu ikh yum boddtog boltsoo yim shig sanigdad. Tgeed miini odlaar bolohor yaag tiim hümüs neg yim дотоод юм чанартай. Тэгээд айгүй миний бодлоор ингээд
хайрлаж байгаа бол яг чин сэтгэлээсээ хайрладаг. Тэгээд ойлгох хүмүүс ойлгохгүй болохоор тэр болох нь өөрийгөө нэгэд идэхгүй юм шиг байна. Жишээ нь одоо би айгүй дотн ингээд уран бүтээл зах нартаа уулзаж сухаар айгүй гоё юм чөлөөтэй бүх юм ярилцдаг. Бүр амьдрал, нийгэм гэл бүх юм ярилцж болдог. Бүр айгүй чөлөөтэй хой хүн талаасаа ч ярилцсан. Тэгтээ нэг хүмүүстэй нэг connection хийж чаддгүй юм шиг л. Яа тэгэхээр нөгөө тэр хүмүүс ойлгохгүй нөгөө ярьж байгаа юм ингээд нэг тэр хүн чинь өөрийгөө нөгөө доторталтай айгүй үн цэнтэй хүн гэд бодож атал тэр хүн нөгөө дотоод юм хэлэхээр тэр нь нэг таалагдахгүй ангууд урам тал таахгүй гад тийм болохоор нэг хамаагүй хүмүүс дотоо доторх юм нээдгүй юм шиг л тэгээс л бодож байна. Хүмүүс болно гэдэг нөгөө галерейг зүгээр үнгүй байдаг зүгээр яа заавал нөгөө болцоонд явахтай хоёр хос те кино үзэх ч юм уу зүгээр ингээд кофе зүгээр тийшээ ороод хамтдаа гоё үзээ тэрний талаар ярилцаж болно шүү дээ. Тэгээ тэрнээс магадгүй нэг юм ухаарлж авах юм бил бүтээлүүдээс. Тэгэж л бодоод байна. Мэдээллийг ер нь бол үн цэнийн бол миний бодлоор мөнгө тодорхойлдоггүй ямар хүн хөдөлж авсан тодорхойлдоггүй гэж бодод. Уран мэтэл яг мөн чанар үн цэн цаг хугацаагаар л хэмжигдэх байх гэж бодод. Жишээ нь миний дуртай зураачдын нэг Густав Климт гэдэг тэр зураачийн одоо жишээ нэг бүтээл нэхэд ингээл харахад аягүй гоё ингээд үхэл ба амьдрал гэдэг нэртэй бүтээл واخгүй хүмүүс тэр бүтээлийг ингээ харахаар аягүй нөө нэг ямар гоё бүтээл вэ гэж хардаг. Гэхдээ ингээд уншаа тэрийг уншаад ингээ харах юм бол ерөөсөө нэг талт нь ингээд жоохон хөөхөд амьдрал явж идэг. Тэгээд гэр бүл хайр тэр бүхэн явж байхад нөгөө талт нь үхэл хүлээгээд байж идэг. Тийм бүтээл байгаа واخгүй. Тэгвэл яг тэрний утга учрыг хүн ингээд ойлгоод харах юм бол ер нь жоохон эмзэглэмээр шүү дээ. Угаасаа ингээд энэ мэдрэмж нэг өдөр дуусна гэдгээс эмзэглдэг. Тэнгуутлаа тэмцээ амьдрал тийм гоё гэдгийг бас ингээд харуулж байгаа. Зургийн энэ нэг дүрстлэлээ оолж авахд ер нь бол хүний хөргийг бүр байн зурдаг гэсэн хэрэг байна. Бараг одоо надад гар татлбарын ажил нэг 200 орчим байгаа хаа. Яг хүний яг ийм дүрстлэлээр. Гэхдээ яг реалистикаар бас татлбар хийж ийж байгаа сүулдэ нэг юм. Нөгөө нэг өөрийн нөгөө нэг шүтдэг тийм нэг артистууд байдаг шүү дээ. Тийм одоо зураачаасаа яг юм юу авсан юм шиг юм мотивац авсан юм шиг байна. Тэгээд өөрөө зурсааргаад одоо хөгжүүлэл яваалгаа гэсэн. Ер нь тэгэл одоо дүрстлүүд нэрээ өөр болоо дахиад нөгөө нэг ингээ хувраал яваад идэв. Ер нь бол яг бүтээл болгоом маань яг нэг юм. Нүү яг юм үлгэрийн ном шиг гэх юм уу. Яг ингээд яагаад энийг зурж ийсэн? Яагаад ийм дүрстлэлтэй? Яагаад ийм хүмүүстэй ингээ хамтдан зурсан бэ гэд яхаад бүгд өөрийн ийм цохолтой. Тэгээд яг амьдралаас яг авч ийсэн ийм сайхан муухай бүх мэдрэмжүүдээ нилээ ингэж бодож тунгааж аваад дүрстлэл тэр дүрстлийг гаргаж ирээд тэгээ тэрэндээ нэг дотоод яг бодол бүх юмаа шингээгээд өөрийнхөө гаргаж болох тэр дүрстлэлээр хүн илэрхийлэх үстэй ер нь бол тэгээ амьдралаас авч байгаа мэдрэмж хүмүүс ийм энгийн юм энгийн юмнууд айгуу сайхан байт юм аа тэрийг ингэж зүгээр юм жижигхэн юмнаас өө ингэж яг хажууд тал байж байгаа зүйлс энэ яг өөртөнд нь уурлахын бүтэл болгож харуулахыг зорж иж байна. Зураг болохоор юм хавтгай. Тэгээ яг ингээд нэг өнцгөөс харж одоо тэрийг ингээд ойлгож болно. Тэгээд уншин тунгаан тий. Тэнгод орчин үеийн урлаг өөрөө аягүй юм чөлөөтэй болцсон бүх тал руу байж болно. Магадгүй зүгээр байгаа бүх юмар одоо бэлэн байж байгаа юмудаар ч хүртэл хүн нэг утга санаагаа илэрхийлэх боломжтой болохоор ингээд урлаг өөр ингээд хөгжөө яваад байгаа байхгүй. Тэнгод шууд нэг би зургаасаа арай өөр төрлийн юм хийхээр бас өөрийгөө үгүйсгэж байгаа юм шиг санагдаад байгаа байхгүй. Тэгээд баг багаар ингээд өрөөгөө жоохон хөгжүүлээд одоо жишээ нь баримл гэдэг чи одоо ингээд бүх орон зайгаас нь мэдэрч хаарж болох учраас ер нь бол
баримл руу ороод тэгээд бас хийж авах мотивашн бас айгүй гоё. Энэ одоо ер нь ингээд хийгдээ явж байгаа бүтэл. Тэгээд удахгүй энээсээ хэв аваад дуусгах нь. Гэтэл энэ арай өөр материалаар яг юм хатуу бас мөртлөө харагдахтай зөөлхөн харагдах тийм материалаар хийгдэх байхгүй юу? Энэ ер нь баримл хийх гэдэг өөр айгүй хэцүү мэлээ. Маш их юм суралцсан мэдрэмж хэрэгтэй. Энэ болохоор хоёр өөр утга санаатай баримл явж байгаа байхгүй юу? Тус тустай тал талаар ингээ хийгдээ. Тэгээд яг дуусах үед нийлүүлэх юм нэг. Тэгээд энэ зурган дээрээ ч гэсэн энэ баримл дээр ч гэсэн би нөгөө хүний гар хөллийг айгүй их дүрсэлдэг. Өөрөө мэдхгүй гар нь их дуртай юм шиг байгаа миний хувьд бол. Тэгээд одоо жишээ нь энэ нь болохоор ингээ хүнлүүж хичэлж байгаа гар нь дүрсэлллийг хийж байгаа. Тэгээд энэ нь өөрөө юм концепт яг дуусах үедээ яг бүрэн ингээ утга санаа нь гараад ирэх бах. Одоогоор ер нь процесс дээр л явж байгаа. Энэ болохоор миний нөгөө нэг юун дээр хийцсэн. Futuristic type гэдэг дизайнер ихчлээ нөгөө нэг модель хийж өгчээс үе нөгөө нэг эмхтэн үний фигюр баг. Тэрний хэсэг нь тэгээд эннээсээ буцаад ивдлээд ингээд баримл болгоо явчих хата. Одоо тэндээс хэв авцсан энэ гарч ирсэн баг. Энэ нөгөө нэг дуусах баримлын маань утга санаа ер нь жоох нийгэм рүү ингээд чиглэж хийгдэж байгаа бүтээлүүд багхгүй. Тэгээд ер нь бол одоо сүүлийн энэ 2-3 жил угаасаа бид нэр өөрсдөө ч мэдчихэл байгаа. Ямар нийгэмд амьдраад хүмүүс ямар агаад байл яг тэрийг өөрсдөнд нь л харуулахыг ер нь хүсэж байна. Аах болохоор яг зураач болоод төгсөөд тэгээд хажуугар нэгэл янз бүрийн тайзны ажилч юм уу тайз засалч юм билээ. Тэгээд байжсэн чинь манай ээж чи тогтсон цалинтай болохгүй гэж ингээд зургийн багш ий гэдээ би ингээд зургийн багш ий чадахгүй шүү дээ. Дүнгэж өөрийгөө ч ингээд ойлгохгүй юм чи хүнд юу заах вэ тий. Тэгээд шууд анх кофе шопод ажиллаад тэгээд юм тогтсон цалин аваад тэгээд гутал хажуугар нь зурдаг гэсэн. Гэтэ өөрөө л нэлийн хүсчихэж л хийж байгаа л да. Энэ мэрэгчлэлээр л 19 онд яг 12 сарын 6-нд ерөөсөө үед мартдгүй яг анхны үзэсгэлэн болохоор тэгээд тэр үед би нэг айгүй бас сэтгэл готролд орсон юм. Тэгээд шууд нэг өөрийн гэсэн хийдэг юмтай айгүй гоё гэдэг тэр үед дахиад л мэдэрсэн. Тэгээд бараг 3 сар 4 сармаар гэрээсээ гарахгүй зурсан байна. Өглөөнөөс өглөөсөөл орой хүртэл ерөөсөө дан тэгээд зурсараа үзэсгэлэнгээ гаргаад тэгээд тэгээд манай Норфи гэдэг нэг галерей ихч нэр байдیں۔ Тэдний аяга бас гоё хүмүүс. Тэр хүмүүс яг үзэсгэлэн гаргах цагт хэлж байгаа. Би ч угаасаа залуу уучраас надаа ингээд амьдралаа болох мөнгө хэрэгтэй. Тэгм готл тэр ихч тэгжээс аахгүй юу. Нэг зураг зарахтаа л ингээд нөгөө нэг экзибишнд гаргасан одоо мөнгө төрөв ч юм уу те. Тэрийгээ чи ингээд нөхөд авчих боломжтой. Тэгээд байжсэн чинь нэг юм коллектор яг инстаграмаар намайг дагдаг. Тэгээд тэр ингээд өөрөө Америкт байж байгаатай миний зургуудыг бүгдийг авчихсан. Юу ч хамаагүй хийгээд баг хэмжээний мөнгө олооч болтгой уран мэтэлэл хийгээд ямар зэрдэг. Тэгээд Монголын хувьд бол урдлаг ер нь жоохон уналтай байгаа гэж хэлж болно. Тэгэхдээ нөө артистууд нь хэдийн чадварлаг ч гэсэн уулсан нөгөө нэг уран мэтэлчтэй дэмжих тал дээр айгүй тааруулаг санагддаг. Жишээ нь одоо гадаадын уран мэтэлчнэр өөр оронд болж байгаа интернэшнл евро ингээд экзибишн ч юм уу биеннал руу ингээд бүтээлүүдээсээ явуулахад улсаас нь одоо такс макс бүх юм ингээд дэмжлэг болж өгдөг. Монголд тийм бараг байхгүй. Тэгээ жишээ нь магадгүй айгүй том баримл ч юм уу том хэмжээний зураг зурлаа гэхэд тэрийг агуулах галерей байхгүй тэр л хамгийн хэцүү асуудал юм шиг харагдаад байдаг шээ. Одоо жишээ нь өөр орны үзэсгэлэн ингээд үзэхэд таазн гэхэд л дэшээ хэдэн метр гэдэг юм тий. Тэгээл том баримл ингээд аваад оролцсон. Тэг Монгол тийм байхгүй жишээ нь агуулах газар айгүй хэцүү л санагдаж байдаг шээ. Яг хөө стандарт гэдэг галеринууд бий болж байгаа. Гэхдээ яг тийм гоё
бүр орч үеийн хүмүүсийн хийж байгаа урлагийг тэнцээ агуулад хамгаалах тийм газар байхгүй юм шиг санагдаж байна. Хизээч болно гэж юу гэсэн бодож байгааг зураг зурхаа. Яа ингээл зурга зурсаар байгаа л угаасаа хүн чинь мөнх амьдралтай биш. Гэхдээ намайг магадгүй нэг өдөр хөксрөөч юм уу ямар нэгэн байдлаар энэ газраас байхгүй болох үед миний бүтээлүүд үлдэх байх гэж дандаа боддог шүү дээ. Тэгээд тэр үед бас намайг ингээд хүмүүс дурсан санагдах ч юм уу миний бүтээлээр байна. Тэгээд улам хичээж илүү сайн бүтээл үлдээхийг л хүсэж байна. Миний бодлоор л яг өөрөө суралцдаг баха. Өөрийгөө нээдэг, өөрийгөө сур ингээд дандаа одоо фикс хийгээл яваад байдаг гэж боддог шүү дээ. Ер нь маш их хөдөлмөрлөл хэрэгтэй. Яг өөрийг юм дээр нэг мөн чанар юм, туйлын байх хэрэгтэй. Жишээ нь одоо найзлж нөхөрлж байгаа бол яг жинхэнэ найз нөхөр шиг, хүнийг хайрлж байгаа бол яг хайрладаг тийм жинхэнэ хайр. Тэгээд яг тэрнтэй л адилхан гэж боддог шүү дээ. Яг энэ бүтээлийг хийж авах хугацаанд зовн, шанална, жаргана. Тэгтээ яг нэг дуус хүчтэн тэрнээс хамгийн их ачаарлаа авдаг. Тэгээд ерөөсөө тийм хүнд ерөөсөө санагддаг. Бүхэл яг цаг үед яг нэг өөрийнхөө хилж болж байгаа газар юм шиг л.